Юм хөгжнөө гэж. Худлаа хэлж хулгай хийх аргагүй болж байгаа юм байна да. Хулгайч нарт орон зай багасж байгаа юм байна да. Энэ нөгөө хөлрөөд хөлс гожоод ангууд нь нэг подволк авч өмсдөг юм уу гэж тод. Ойрхон хувцас зардаг дэлгүүр юм уу зах байна уу асуухгүй юу хиймэл оюун ухаанаас. Тэгсэн чинь урдаас чиний ойрхон хуучин хувцас болон хямд хувцас зардаг газар алга шааж. Доромжилчих юм байна л да. Баян хүн явж чи. Тэгэл ерөнхийдөө энэ цаагуураа ингээл тийм ээ. Энэ Facebook, Twitter юу гэдгийг ингээл энэ бүх юмар чинь ингээл хянаад байж байдаг л байгаа байхгүй тий. За энэ нэг эдэн төгрөгөнд ийм юм авдаг хүн юм байна тийм ээ. Аль болохоор нэг юмаа хямд төсөр шийдэх гэж зүтгээд байдаг нөхөр юм байна гэл намайг бол мэдчихэж байгаа байхгүй тийм ээ. Тэрнээс хэдэн төгрөг авцсан, энэнд хэдэн төгрөгийн өглөгтэй. Тэрнээс тийм авлагатай мавлагатай гэх бүх юм бүртгэцэн байж байдаг болох юм байна. Удахгүй. Одоо бол ингээ бас тодорхой хэмжээнд намайг тийм ээ. Энэ бол нэг хямд хувцас хайж байгаа. Мэдээд нь шүү дээ. За ийм байна. Муусан хулгайч нарт орон зай байхгүй болж байгаа юм байна. Гоё гоё цаг үе ирж байгаа юм байна да. Гэхдээ бол би бол комиссийн хувцас бол авч өмсдөггүй байгаа шүү. Арай л муухай доромжилж байгаа байхгүй нэрээ тий.